Улсын хурлын нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын хорооны дарга бацагт өнөөдөр улсын хурлын хаврын ээлж чуулганы хугацаанд хийж гүйцэтгэсэн ажлынхаа талаар сэтгүүлчдэд мэдээл хийлээ. Тус байнгын хороо хаврын чуулганы хугацаанд гишүүдийн 72.3% эрсдэгээр нийт 11 удаа хуралдаж, 43 хуулийн төсөл, улсын хурлын тогтоолын төсөл 7, хяналт шалгалтын тайлан 1, эрхлэх асуудлын хүрээнд хамаарх ям агентлаг, харьяа байгууллагуудын тайлан мэдээлэл 4, нийт 55 асуудлыг хэлэлцэн шийдвэрлэжээ. За намрын чуулганаар бол хилцэх асуудал нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгаар бол маш их байгаа. Ер нь олон хуулийн төслүүд одоо өргөн баригдсан, олон хуулийн төслүүд өргөн баригдахаар бэлтгэгдэж байна. Тэгэхээр бид боловсролын салбарт бол хамгийн эхлээд төрөөс боловсролын салбарт баримтлах бодлогын бичгийн үүнтэй батлна. Энэний дараа боловсролын хуулийн шинжилэл орж ирнэ. Эхдээд боловсролын хуулийн шинжилэл орж ирнэ. Бага дунд боловсролын хуулийн шинжилэл орж ирнэ. Сургуулийн өмнөх насны боловсролын хуулийн шинжилэл орж ирэх юм аа. Мөн одоо цэцэрлэгийн өмнөх насны боловсролын тухай хуульд өөрчлөлт оруулна. За мөн хүүхд тарах үйлчлэгийн тухай хууль, гэх мэтлэн гэр одоо боловсролын салбарт ярих хууль бол олон байна. Эрүүл мэндийн салбарт гэх юм бол хамгийн ихний ээлжинд төрөөс эмийн талаар баримтлах бодлогын мэдчилгээ батлагдана. Араас нь засгийн газраас одоо өргөн баригдаж байгаа бид өнгөрсөн намрын чуулганы хугацаанд хангалттай удаан хилцсэн иргэний эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн шинжилэл бол намрын чуулганаар эцэслэн батлагдана. За энэ олон зарчим зөрүүтэй санал байгаа учраас гишүүд маань татаж авч яг тэр хувилбараа засгийн газраас өргөн барьж байгаа. Тэгэхээр бол улсын их хурл хангалттай удаан хэмжээнд ажилласан учраас энэ хуулийн төсөл бол амархан батлагдана гэсэн юм бодолтой байна. За эрүүл мэндийн хуулийн шинжилэлээр бид нэр улсын хурлын нэр өхийг шууд одон туяа гишүүн, миний бие, Сомья Базар гишүүн, за Бамбаатар гишүүн, өөр хүмүүс нэлээ олон гишүүн бид нэр хуулийн төсөл санаачлаад бичиж байгаа. За энэ хуулийн төсөл маань одоо удахгүй дуусна, намрын чуулганы эхэндээр бид өргөн барина. За энэ хуулиудыг батлах юм бол эрүүл мэндийн салбарт бол томоохон шинжилэл явагдана гэж ингэж бодож байгаа маа. Тэгээ энэ хүрээндээ бид нэр бол эмнэлгүүдийн засаглалын асуудлыг ч гэсэн хөндөж тавьж байгаа. За дараагийн салбар бол соёл спорт аялал жуулчлалын салбар. Номын сангийн тухай хууль өргөн баригдсан байна. Монгол хэлний тухай хууль өргөн баригдсан байна. За энэ хүрээнд бол бид дахиад одоо өргөн баригдахаар бэлтгэж байгаа хуулийн төслөө соёл спортын яамны зүгээс бол байгаа юм билээ. За хөдөлмөрийн яамны хүрээнд бол хөдөлмөрийн хуулийн шинжилэл, мэргэжлийн сургалтын мэргэжлийн боловсролын тухай хуулийн шинжилэл, за хоршооны тухай хуулийн шинжилэл гэх мэт хуулиуд өргөн баригдаж байгаа. За мөн бодлогын бичгээр бас өргөн баригдаж байгаа. Хөдөлмөр эрхлэлтийн талаар төрөөс баримтлах бодлого бас өргөн баригдаж байгаа. Энэ ажлууд бол намрын чуулганы үеэр хийгдэнэ. За нийгмийн хамгаалалт хүн амын хөгжлийн яамны хүрээнд бол тэтгэврийн хамтын тэтгэврийн хуулийн одоо хуулиа энэ намрын чуулганаар хилцэгдэнэ. Малчлалтын тэтгэврийн насыг наашлуулах чиглэлээр улсын хурлын нэр өхийн гишүүдээс өргөн баригдсан 3 хуулийн төсөл байгаа. Энэ 3 хуулийн төсөл намрын чуулганаар хилцэгдэнэ. За мөн цалин тэтгэврийн холбоотой асуудлууд орж ирэх байхаа гэж ингэж найдаж байна. За гэр бүлийн тухай хуулийн шинжилэл бас намрын чуулганаар өргөн баригдсан, намрын чуулганаар хилцэгдээд явах ийм одоо төлөвтэй байна. Мэдээллийн үеэр улсын хурлын гишүүн нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын хорооны дарга бацагт сэтгүүлчдийн сонирхсан асуултад дэлгэрэнгүй хариулт өглөө.